Сайн байна уу? Гайхалтай амьдралыг өөрийн гараар бүтээхээр эрмэлзэн тэмүүлж, уур чадвараа хөгжүүлэхээр зорж байгаа танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тантай Английн Лондон хотоос Их Британий хамгийн их ихтгэл хүлээсэн бизнес удирдах шагналын эзэн, амьдралын болон бизнесийн дасгалжуулагч Моника Batsukh нямаа бид хоёр ингээд мэдчилж байна. Бид бизнес эрхлэгч хүн болгонд тулгардаг хамгийн чухал асуудал бол хүнтэй хэрхэн яаж харилцах вэ? Хүний нөөцийн асуудлуудын талаар цуврал видеонуудыг хүргэж байгаа. За хэрв та энэ видеог үзэж амжаагүй бол monikabatsukh.com бидний вебсайт руу ороод энэ талаар мэдээллүүдийг аваарай. Мөн бид нар яг бизнесийн одоо орчинд Монгол дахь орчин нөхцөлд нь өөрснөө бизнес хийгээ тэднэрт тулгарч байгаа асуудлуудаа бид нар руу имэйлээр ингээд асуултууд явуулсан байж байгаа. Тэр асуултуудад нь бид бүхэн өөрснийхөө одоо мэдэх чадах бүхнээ хариулъя гэж бодож байгаа маа. Энэ удаад их гоё асуулт ирсэн байж байгаа. Энэ нь чухам юу вэ гэхээр бизнес эрхлэхэд бол ингээ хүнийг таньж ингээд мэдэхэд бол аяга бэрхшээл байгаад байна гэд. За зөв хандлагатай хүнийг хэрхэн таньж ажилд авах вэ? Яаж мэдээж тэр зөв хандлагатай гэдгийг мэдэх юм бэ? Энэ талаар ингээд бид нартай сэтгэлээ хуваалцаач, зөвлөгөө өгөөч гэж асуулт ирсэн байна. За ингээ Моника ярилцлага эхлэх үү? За тэгээ. За сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэнтэйгээ энэ 7 хоногт дахин уулзж байгаадаа би түрүүдээх баяртай байна. Тэгээд нямаада баярлаа, гоё асуултаа асууж өгсөн баярлаа. За одоо энэ асуулт руугаа хэдүүлээд арайд орцгоё тийм ээ. Тэгэхээр энэ асуулт маань ингэж асуусан зөв хандлагатай хүн. Тэгэхээр бид нар яг бизнестэй ажиллаад ингээд байгууллагад ажиллаад ирэхээр яхахгүй зарим хүмүүс нэг буруу ишилсэн тий гэдэг сүх шиг ингээд явчихдаг шүү дээ тий. Тэгэхээр ажиллаад нэг л арай арга барил нэг л өөр нэг л хэвгүй сэжиг төрмөр тийм хүмүүс хаяа таардаг шүү дээ тий. Тэгэхээр энэ байдлыг бид нэр үүсэхгүй тул яаж ажиллах вэ гэсэн гоё асуултанд одоо хариулцгаая. Тэгэхээр энэ асуулт яагаад тэгэхээр бид нар ингэдэгтэй бид нар зөв хандлагатай хүнийг хайгаад байхаасаа өмнө бид нар өөрсдөө одоо зөв хандлагатай болох талаараа ерөөсө бодолцож амжаагүй байдаг. Заримдаа бид нар өөрсдөө зөв гэж боддог гэхдээ хангалттай тэр маань гадагшаагаар чийдэггүй. Тэгэхээр зөв хандлагатай хүн болгон тантай ажиллах гол байдаггүй. Тэгэхээр зөв хандлагатай хүмүүс бол байдаг гадуур олон янзын сайтай хүмүүс зөндөө байдаг. Тэгэхээр тэр хүмүүс таныг зөв хандлагатай юм танихгүй байж магадгүй шүү дээ. Тэгэхээр та өөрөө зөв хандлагатай байх хэрэгтэй. Та өөрөө зөв хандлагатай байгаад ингээд ихэрсэн тохиолдолд зөв хандлагатай хүмүүс танд руу татаж одоо танд руу чиглэж хурж ирдэг. Та зөв гэдгийг мэдүүлэх хэрэгтэй. Та зөв хандлагатай хүн ямар байдгийг гэдгийг өөр амьдралаараа харуулж үзүүлэх хэрэгтэй. Үлгэр жишээ болох хэрэгтэй. Яахааргүй бид нар бизнес хийж байгаа хүмүүс өөрсдөө тэрнийхээ одоо лидерүүд нь шүү дээ тийм ээ. Жинхэнэ манлайлагч нар бид нар өөрсдөө. Тийм болохоор зөв хандлагатай найз нөхөд орчныг та өөрөө бүрдүүлэх ёстой. Зөв хүмүүстэй найдвартай харилцаа бүтээхийн төлөө ажиллах ёстой. Тийм ээ. Гэвч зөв хандлагатай хүн тань руу хурж ирэхгүй. Яг л анх юм эхлээд юм уу бизнесээ эхлээд юм яаж яхад ер нь бол хэцүү. Ер нь хэр оргийн хүмүүс танд итгэхгүй, найдахгүй, танаас шал өөр юм яриад явцдаг. Эсвэл хэлж ярьж яснасаа доорн буцдаг ч юм уу. Энэ удаад яхахгүй анх бизнес эхлээд бид нар түрүүн өнгөрсөн 7 хоногт манлайлагчийн талаар ярьжсэн шүү дээ тийм. Тэгээд ярьж яхад би өөрөө ч гэсэн анх юм эхлээд ингэж яагаад явж байгаа зөв хандлагатай хүмүүс надаас аягүй хол байдаг байсан. Би өөрийгөө ч гэсэн зөв хандлагатай гэж юусоо боддоггүй мэддэггүй байсан. Тэгээд ингээ харж байхад бол миний ингээл амьдралд ямар нэгэн асуудал гараад ингээд ирэхээр дандаа л надтай буруу хүмүүс байгаа байсан юм шиг тийм. Тэгээд би тэр хүмүүстэйгээ ерөөсөө тэр хүмүүс намайг дэмжихгүй ч ямар нэгэн мэрэхээр эргэлзээл тойроод нэг тийм юу байдаг гэсэн. Тэгэхээр одоо ингээд би өөрөө манлайлагч болоод би өөрөө манлайлагч болохоор шийдвэр гаргаад өөрийнхөө төлөө яваад зөв юмыг төлөө зогсоо зөв юмаа ярьж хийгээд ингээд зөв хандлагатай үйл ажиллагаагаа ингээд өргөжүүлээд ингээд ихэрсэн чинь хайжиндаа наадгүй болоо айгүй олон зөв хандлагатай залуучууд хурж ирдэг бүр тэр чиглэлээрээ те өөрөөсөө хурж ирээд асуугаад гуйгаад хамтарч ажилладаг тгийн ингээд ингээд явдаг хүмүүс маш олон байдаг. Тэгэхээр та өөрийнхөө хийж байгаа ажлаараа ажил хөдөлмөрөө харуулж тань руу чиглэж ирэх тэр нөхцөл байдлыг та бүрдүүлж өгөх ёстой. Тэр бол таны хийж гайхалтай бараг нэг чиглэлийн гэмээр гоё тэр амьдралын өөрчлөлтийг тань бий болгож өгнө. Тэгэхээр би юу гэж хэлээ бид нар хийж яддаг шүү дээ. Та өөрөө одоо гайхалтай амьдралаа бүтээх ур чадварыг танд бид нар бий болгож байгаа шүү дээ. Таны чадваржуулж байгаа тэр чадварыг. Тэгэхээр зөв хандлагатай
бодох чадварыг та өөрөө эзэмшээд бий болгоцсны дараа энэ хүмүүс чинь өөрөө тань руу одоо зөв хандлагатай хүмүүс тань руу чиглэж ирээд тантай ажиллаад таны одоо багийн нэг хэсэг болёо гэдэг тийм хүсэл эрмэлзэл одоо тууштай хүсэл мөрөөдөлтэй тийм залуучууд танд чиглэж ирэх болно. Харин та өөрөө ихлэж гаргаагүй бодвол энэ залуучууд ерөөсөө тийм хурж ирэхгүй. За тэгээд бас нэг санаа хэлэхэд бодоод ер нь одоо хууртай ажилдаг тий хийдэг зарчимч хүнийг л хаа. Ер нь тийм зарчимч хүмүүс ер нь зөв хандлагатай хүмүүс байдаг. Ер нь юмыг ингээд дуусгах чи хичээгээд нэг сүхий гадагшаа гараад хүнд гайхуудаад юм ярихгүй чимээгүй байгаад байдаг мөртлөнгөөсөө юмыг ингээд дор хийчдэг. Ер нь айхтар чимээгүй дөө ер нь олон таван юм ярьдаггүй тий дороо чимээгүй байж байгаа дороо юм хийдэг хүмүүс бол ер нь одоо зөв хандлагатай төрлийн хүмүүс байдаг. Та зөв харин тэр хүмүүсийг нээгээд өөртөө ойртуулаад удаацуулаад авах бид нар маш ноён нууртай гайхалтай тусахгүй байдаг. Ялангуяа намайг ч гэсэн одоо ингээд анх бизнес хийгээд юм хийгээд явж хахад манай дүү бол маш зөв хандлагатай юмд бол олон талаа үг байхгүй айгүй чимээгүй мөртнөөс дороо юм хийгээд чимээгүй тууштай юм ичээд заагаад ойлголоо гэж ингээд явчихжээ. Тийм зан чанартайсэн. Ер нь бол яг гадагшаага бид нар зөв хандлагатай хүмүүсийг хайхаасаа гадна нэгэн тойронд байж байгаа хүмүүсээсээ бас зөв хандлагатай ер нь чимээгүй байж байгаа ч гэсэн ер нь жоохон зарчимч тий тууштай юм хийжтэй гарын аясаар ингээд өөрийнхөө юмыг зохицуулчдаг. За яг бүх юм амьдралын бүтэлтэй амжилттай явна гэж байхгүй тэр хүмүүсээ чинь гэтэл ерөнхийдөө бол зөв юм хийчихсэн гэж сэтгэж явж байгаа хүмүүс харваач нэг амдшгүй байдаг. Тэгэхээр тийм хүмүүс жоохон удаан хатардуу чимээ хичүүлж юм ажиглаж магадгүй. Тийм хүмүүс айгүй зүгээр бас нэг анзаарч энэ зүгээр миний хувьд хүртэл самд нэггүй ч гэж бодно. Тэр маань юу вэ гэхээр ер нь бол үр тавих дургуй хүмүүс их зүгээр байдаг. Ер нь үр тавих дуртай хүмүүс дургуй хүмүүс ер нь айхтар дөө ер нь бие даацсан тийм чадвартай зөв юм бод хийх гээд ингээд мөнгө аягүй бодлоготой зарцуулдаг тийм хүмүүс байдаг. Тэгэхээр үр тавих дургуй хүнийг хайх юм бол та магадгүй зөв хандлагатай хүнийг бас олоод харчуу яач гэдэгтээ бас ихтэй байж арай болох нь гэж энэ бол миний зүгээр хүүхний одоо амьдралын туршлагаас харсан гэдэг. Ягаад гэвэл зарим хүмүүс ер нь тэгдэг шүү дээ. Хүнээс ингээд ам ангаагууд тэдэнд үргуугаа тэгээд дараа нь худлаа ярьж байгаад нэг гарталтаа нэг авын одоод ингээд явчихсан гэсэн маягтай стилтэй тийм загварын хүмүүс энэ их таардаг шүү дээ. Би тийм хүмүүстэй маш одноор нь таарчилсан. Надаас удаад нэг их юм төгсөж ингээд авч байгаагүй. Гэтэл ерөнхийдөө үр тавих дурггүй хүнээс одоо илүү дутуу юм нэхэх дурггүй тийм хүмүүс айгүй зөв хандлагатай хүмүүс байдаг. Тэр хүмүүсийг бас таны олж хараарай. Энэ бол миний амьдралын энергийн ухаан. Таны хувьд одоо ямар байх вэ? Үр тавих дурггүй хүн болгон зүг байна гэж бол бас байхгүй бах. Гэхдээ энэ бол зүгээр миний харсан. Бас нэг гоё юм нь яг хүний дор орох дургүй хүмүүс бас зөв хандлагатай. Яг өөртөө ихтэй өөрийнхөө чигийг ингээд харахад ярхаа явж байгаа энэ хүмүүс бол аюу зүгээр байдаг. Ер нь за хүн өөрийнхөө нэг хүндийг одоо жишээ өөрийгөө үнэлдэг хүмүүстэй зөв хандлагыг зөв юмыг үнэлдэг хүмүүс арай жоохон хүний дор орохгүй тул ингээд жоохон ажиглаад ингээд бүжиг тиймэрхүү явж идэг. Тэр бол бас гоё байдаг. Тиймэрхүү юмнуудыг ажиглаад ер нь сайнтай муутай янз янз хүмүүс үүдэг. Юм болгон дээр бол зүг байна гэж бол түүхэн байхгүй гэдэг заримдаа. Гэхдээ та энэ дотроос бас олж хараад нэг жоохон ажиглалт хийгээд үнийг зөв талаас нь ойлгоход ингээ харах юм бол бас зөв нөгөө зөв ишлээд нөгөө сүхрэнтэй зөв ишлээд явуучих юм гэдэг тийм ээ. За бас нэг юм миний ажигласан нэг юм болохоор хүн ер нь аман дээр юу ч хийж ярьж байна. Зөв хандлагатай хүмүүс бол аман дээр ярьж байгаа үгэндээ биш харин хийж байгаа ажлаараа харуулах гэж хичээдэг. Тэгэхээр тэр хүмүүс олон юм ярихаас илүү ер нь хийж байгаа үйлдэлээрээ их батлах гэж харуулдаг. Тийм болохоор хийж байгаа юмыг нь биш хийж байгаа ажлыг нь хар. Хийсэн ажлыг нь хар. Тэргээр нь мэдэж авчиж энэ хүн чинь ийм хийгээд яваад байгаа юм байна штэ гэж танигдаад ирснийхэн дараа та энэ хүн ер нь одоо тэр хүний танаад ирсэн үеэс та зөв байна уу буруу байна уу гэдэг шийдлээ та өөрөө гаргаж ирч чадна шүү дээ тийм. Хийсэн юмыг нь ажиглаад тэрийг тань таалагдж гинөө
тэр арга барилыг тань таадаж байна. Тэр арга барилыг тань зөв санагдах нь тий. Тэр дотроос нь хараад үз. За хүн ер нь нэг юм байдаг л да. Нэг юмд ер нь яаж хандж байна, нөгөө юм яг тэгж чаддаг. Бүх юмыг тэгж хийдэг. Ер нь тийм үгч байдаг ер нь Английн тийм алдартай үг. Тэгэхээр хүмүүс ямар нэг юмыг одоо гэрхаа, нямба, болгоомжтой хийдэг, юмыг гүйцэд хийдэг, эсвэл аргыг олохоор явж байгаа хүмүүсүүд бадаглаад хуцаа өмсөхтэй ч гэсэн гонцэгцтэй өмсдөг, талхыг хараад юмны наан цааныг ингээд учрыг олоход ингээд явж байгаа ийм зөв хүмүүс ер нь бол байж идэг, олон одноор байж идэг. Тэгээд тэр хүмүүсийг одоо тэр тэгж нэг юм хийдэг, адаглаад одоо мөнгөө төрөвчөндөө хийхдээ хүртэл аюу сайхан зэгцлээ хийхдээ ингээд явждаг. Одоо нэг төрлийн нэг төрөвчөө нэг цагаа олон жилээр зүүдэг тий. Анхааралтай тэрийгэ болгоомжтой хямнгаа авч явдаг тэр хүмүүсүүд маш зөв хүмүүс бас их байдаг л да. Тэгэхээр нэг юм хүн яаж хийж юм тэрийгэ олон юмнууд татдаг. Садан падан одоо юу гэдэг ийш тийшээ одоо юу гэдэг нэг ярьсан юм дараа нь мартаа тэгээд үргэлжлүүлээд ингээд явж байгаа хүмүүсээс жоохон янз янзын болгоомжтой харахад бас зүгээр тийм хүмүүс байдаг. Ер нь бол айл болох тийм төлөвлөргүй хүмүүсээс ер нь жоохон болгоомжтой. Айл болох ер нь за энэ хүний стил за тэр хүний тэр чигээр нь одоо шүүмжил битгий хараараа. Гэхдээ ерөнхийдөө стилийнх нь хувьд ер нь арга барилаа яаж юм хүн авч юм гэж жоохон ажиглаад үзэлтэй тийм. Тэгэхээр энэ юмыг хийж байгаа арга барил нь ерөнхийдөө таны одоо бодож байгаа зөв хандлага гэдэг тодорхойлолттой тийм. Нийцэх хүн мөн үү биш үү гэдгээр бас бодоод үзэхгүй юу. Тэгэхээр чи илүү гоё харагдана. Ер нь одоо бас нэг юм байдیں۔ Одоо хүний хандлагыг нь ажиг зөв хандлага гэдэг чинь одоо юу гэдэг юм. Бид нар зарим нэг хандлага зөв хандлагатай хүн байжсэн ч гэсэн зарим нэг юм дээр санал зөрүүлэлт буруу игээл явчих штэ. Хандлага нь өөр үж болно тэр хүн. Тийм болохоор таны хандлагатай нийлэх хэмжээний нөгөө хичнээн зөв байжсэн ч гэсэн таны хандлагатай нийлэхүү, тань таалагдах хэмжээний таны шаардлагатай гэсэн одоо бизнесийн үйл ажиллагааны хандлагатай нийцэх нь буюу тэр талаас нь бодоод үзвэл бас нэг гоё одоо ажиглалт болох бах. Ер нь тэгээд энэ хүнийг одоо зөв хандлагатай юм уу үгүй вэ гэдэг ялгаж зарим хүмүүсийг таньхаж жоохон хэцүү байна. Тэгээд ажил та олгож байгаа ямар нэгэн юм хийж байгаа тэр хүний жоохон юм хийдэж тогшиж үзээд ерөөдөө алстаа одоо энэ хүн надтай зэрэгцээд ажиллаад явах чадaltaй зөв хандлагатай хүн мөн байна уу үгүй гэдэг. Яг ерөнхий амандаа хүмүүс тэгэн сайхан байдаг та. Тэгээд ажил дээрээ ингээд хийгээд ингээд туршаад үзэхлээр нөгөө зөв хандлагатай юм шиг харагдчихсан хүмүүс маань яг амьдрал дээрээ хийж гаргаас нь гаргаж байгаа юм нь одоо хийж байгаа арга барил нь арай л буруу, арай л өөр байгаад байна. Тэгэхээр тэрийг нь та ажиглаад туршаад үзчихвэл бас тэрийг ядгас хадаж бас болдог байна. За тэгээд тэрнээс гадна ер нь зөв хандлагатай хүмүүс ер нь хамгийн гол нь тэрийг олж авч ажиглах гэдэг таны өөрийн гарахаа одоо хараа тий юмыг ажиглах чадвараас гадна таны сонсох чадвараас гэдэг. Хүмүүс заримдаа тэгдэг нэг л их олон мэдээлэл дотор бүрдсэн олон юм бодоод явж байхын оронд яг өмнөө байж байгаа хэрэгдээ байж байгаа яг хөлийнхөө доор байж байгаа юмнуудыг ажиглаад сонсоод ингээд ирэхэд маш их нэгэн ухаан гарч ирдэг. Яг хэрэгдээ байж байгаа хүмүүсийн зөв хандлагыг бид нар анзаарахгүйгээр тэгэхээр дээгүүр нисээд яваад байдаг. Тэгэхээр маш сайн сонсож сурах хэрэгтэй хүмүүсийг яриад байгаа юм санааг нь ажигласан сонсож сурах хэрэгтэй, ойлгох хэрэгтэй. Та өөрөө зөв хандлагатай байна гэдэг яхахгүй хүнийг сонсож сурдаг, ойлгодог, тэрийг өөртөө шингээж авч чаддаг тийм хүмүүсийг сонсдог хүмүүс шингээдэг, сонсдог хүмүүс шингээдэг. Тэр хүмүүс зөв байж бас чаддаггүй. Тэгэхээр сонсдог хүмүүсийг бас олж авах зүгээр та өөрөө ч гэсэн бас сайн сонсдог, ойлгодог. Тусдаа одоо ерөөсөө өөрийгөө зөв гэж баталхаасаа илүү бас тэр бусдын яриаг бас сонсож ойлгочоод тэрэнд нь тохирсон арга барилаа ашиглуулдаг аюул зүгээр байдیں۔ Ер нь одоо зөв хандлагатай юмыг олж авахын төлөө та өөртөө байж байгаа асуудлуудаа ер нь асууад аюул зүгээр хүнээс тий тухайн үнэстэйгээ уулзаад ингэж яхаа таны жоохон эргэлзээ төрж байгаа тийм асуудал юу миний талаар юу гэж бодож байна? Энэ талаар би нэг жоохон нэмэхүү байна гэдэг юм. Амар ярих нэг өөр гэсэн үйл дээр нэг юу гэсэн. Тэгвэл тэрийгээ чи хийсэн ажиллаараа чи надад харуулдаг өгөөч. Ингээд үгүй яах вэ? Тэгээд үгүй яах вэ? Чи ийм талаар ер нь ямар санаа оноотой байна гэх юм ингээд асуултууд асуугаад гэх юм бол тэр хүмүүс чинь айжмдаа нөгөө өөрийнхөө хандлагыг илэрхийлээ тий санаа оноогоо илэрхийлээд явна. Тэр болгоноос одоо өөрийн болгоод тий энэ хүн зөв буруу юу гэдэг сэтгэлдээ би таныг олоод аваарай гэж бодож чинь яагаад энэ удаагийн зөвлөнд би танд айгүй одоо юм яаж байна тий. Тэгэхээр энэ бүхнийг та одоо ажилдаа амьдралдаа өөрийн болгоод хэрэгжүүлэх нь үнэхээр таныхаа хаа гэж бодож байна. Тэгээд энэ талаар одоо
танд хэрэгцээтэй болсон болов уу гэж найдаж байна шүү дээ, тийм ээ. За ер нь би ч гэсэн бас яг тэгж бодож байна. Ерөнхийдөө бизнес эрхэлж байгаа хүн маань зөв хандлагатай хүн гэж яг та хэнийг харж байгаа юм бэ? Таны бодлоор зөв хандлагатай хүн гэж хэн бэ? Та өөртөө асуулт тавиад үз. Та ямар хүнийг хүсээд байгаа? Ямар хүнийг ажилд авахыг хүсээд байгаа юм бэ? Таны тэр одоо зөв хандлагатай гээд байгаа хүн чинь хэн байх юм бэ гэдгээ та өөрөө бас өөрөө бодоод үзсэн дээр бахал та. Тэгээд тэр хүнтэй ярилцаад үзэхдээ дэрэг ингээд ерөнхийдөө асуудлууд нэлээд тодроод ирнэ. За миний хувьд бол гэхэд Японы нэг бизнес эрхлэгч хүн хэлжсэн. Юу гэж вэ гэхээр тэр хүн бол нэлээд олон жилийн туршлагатай бизнес эрхэлдэг юм хүн байгаа байхгүй юу. Гэхдээ ажилд авж байгаа хүнийгаа өөрөө ингээд ярилцлага хийдэг. Өөрөө сонгодог байх нь шүү дээ. Энэ миний баг болж ажиллах хүн үү биш үү гэдгийг өөрөө сонгодог. Гэхдээ тэр хүн их энгийн зүйлээс ингэж тэр хүнийг таньж мэддэг байна л да. Жишээлх юм бол за сайн уу сайхан мэдлэлээ өглөөний хоолоо идсэн үү за гэл ингээл эхэлдэг байна. Тэгэхээр тэр хүний энэ ярьж байгаа яриануудаас би сонсоод байхдаа юуг ойлгож авсан бэ гэвэл хүний гэрийн хүмүүжил тийм ээ одоо яг тэр хүн одоо өнөөдрийг хүртэл бие хүн болоод төлөвшөөд одоо ингээд нийгэмд тодорхой ажилласан байр суурьтай ийм хүн болохт нь өөрөө унган одоо гэрээсээ одоо гэрийнхаа хүмүүжлээс бий болгож авсан тэр зүйл бол тэр хүний бас нэг салшгүй нэг хэсэг байж идэг. Тэр хүн гэртээ сайхан өглөө босоод ширээгээ тойрч сууж байгаа хоолоо идчихэд сайхан ингээд улаан уур амьсгалтай ингээд гардаг тийм байх юм бол тэр хүний бас нэг одоо тий юмд хандах хандлага нь ямар байх нь уу гэтэл гэртээ одоо жоохон тийм таагүй уур амьсгалтай нэг тэгж нэг тийм гэр бүлсэг байж чадахгүй ч юм уу тийм байвал бас тэр хүний хандлага ямар байх нь юмд хандах хандлага чинь ерөөсөө жоохон юмнаас л ингээд ургаад гараад ирдэг юм байна. Тэгээ тэрийг бизнес хийж байгаа та хэрхэн яаж таньж яг надад ийм л хандлагатай хүн хэрэгтэй шүү дээ гэдгийг олж авах гэдэг чинь энгийн зүйлээс харагдсан байна гэдгийг би тэр хүний ярианаас ойлгож исэн. Тэгэхээр та ч гэсэн танд ч гэсэн нэг дуршлаг байж байгаа. Та бизнес эрхлэгч хүн танд өөрийнхөө мэдрэмжээрээ энэ хүний хандлага зөв байна. Энэ хүнийг би ингээд сонгож авлаа гэдэг ингээд бэлгийнүүдээрээ тий олж хараад сонгоод авсан байдаг. Гэхдээ яг магадгүй танд буруу сонголт хийгээд нөгөө хүнээ танихгүйгээр ингээд авчижээ. Би ерөөсөө энэ зөв хандлагатайг мэдээгүй юм байна. Туршлага дутагдсан байна. Ийм алдаа надад ингээд гарсан байна гэсэн бас тийм зүйлүүд байгаа. Тэгэхээр бид нар бол бидний гол мессеж бол ерөөхдөө бидний гол хүргэх гээд байгаа санаа бол танд тий хэрв сайхан яг би энэ асуудлыг ярилцахад надад ийм сайхан туршлагууд байна. Ийм сайхан зүйлүүдийг би мэдж байгаа шүү дээ гэдгийг бусдтай хуваалцах гэж байгаа бол Моника Batsukh.com сайт руу ороод бидний энэ комент хэсэгт нь өөрийнхөө талаар мэдээлэл бичээд бусдтайгаа ингээд санал бодлоо хуваалцаарай. Мөн бид нартай санал бодлоо хуваалцаарай. Бид бүхэн таны одоо гаргаж байгаа асуудлуудад тухай бүрт нь харилцан ярилцаад зөвлөгөө өгөөд одоо тий ямар гарц байх нь өдөр гарцыг олж харахад нь чиглүүлэх мөн хамтарч тэрнийхээ төлөө одоо тий нэг санаа зоригтойгоор ингээ явах юу тохиолдож болох юм байна, юу бэрхшээл юм байна, юу одоо одолттой сайн тал нь юм байна гэдэг дээр ингээд хамтран зөвлөгөө өгөөд харилцан ярилцахтаа бол ерөөсөө хилдээд бэлэн байх болно. Ингээд хэрэг танд бидний ингээд энэ удаагийн ярилцлага таалагдсан бол лайк дараарай, мөн бусдаа шеэр хийгээрэй. Бидний email листэнд бүртгүүлээд сайхан үнэгүй мэдээлэл зөвлөгөөнүүдийг аваарай гэж та нартай хэлэх байна. Баярлалаа. Би одоо танд энэ гайхалтай дотоод хүчийг өөртөө бий болгож, сурахад зориулж ашиглах ёстой гарын авалгыг чинь хэлж өгье л дээ. Энэ бол бэрхшээл ба боломж подкаст 16. Амьдралаа үнэхээр хэцүү болсон үед яах вэ гэдэг аудио байгаа юм. Үүнийг та манай онлайн дэлгүүрээс татаж аваад өнөөдөр сонсоорой. Өнөөдөр сурсан энэ гоё ярилцлагыг чинь батжуулаад таныг амьдралаа үнэхээр өөрийн гараараа дотоод хүч чадлаа зөв ашиглаж сурахад тань туслах болно. Амьдрал хүнд дааж давшгүй мэт хэцүү бэрхшээл тохиолдох үед хүмүүс хэрхэн хариу үйлдэл хийж энэ нь ирээдүйн амьдралд
хэрхэн нөлөөлөл гаргадаг тухай өгүүлсэн энэ сонирхолтой ярилцлагыг цаг алдалгүй яг одоо сонсоорой. Ялан дийлэх гэдэг үгийг хэлэхэд амархан, хийхэд бас л хэцүү. Тэгвэл одоо эндээс арга ухаанаа олоод аваарай. Үүнийг сонссноор та болсон явдалд яаж зөв хариу үйлдэл хийх ухаанаа хурцлана. Ирээдүйд улам хүндэрч болзошгүй ноцтой асуудлуудыг таслан зогсооно. Амьдралаа цоо шин өнцгөөс харж хонглын үзүүр тугай гэрлийг олж харах болно. Бие дааж өөрийн хүч чадлаа нөөцлөх, цаашлбал гэр бүл хайртай хүмүүсээ энэ бэрхшээлээс аврах ур чадварыг суралцах болно. Амьдралын дасгалжуулагч Batsukh-ийн Мөнгөнтуяа буюу Моника Batsukh танд өөрийнхөө амьдралын, мэрэгжлийн мэдлэг туршилгаас нь хуваалцаж, маш сонирхолтой, ухаарч бодууштай ярилцлага зөвлөмжийг танд зориулан өгч байгаа. www.monicabatuch.com веб хуудасны онлайн дэлгүүрээр зочилж, түүний бусад уран бүтээлүүдэд танилцж, тусгаарлан өөрийн амжилтанд хүрэх дасгалжуулалтыг хийж болно. Бэрхшээл ба боломж подкастын цувралууд 2013 оны 100 дэлхийгээр 40 гаруй орнд тархан суугаа монголчуудын амьдралын эрэлт хүсэлт, асуулт сонирхлын дагуу бүтээгдсэн бөгөөд олон мянган хүний амьдралдаа амжилт гаргахад цоо шин урам зориг, итгэл тэмүүлийг бэлгэлсэн гайхалтай ярилцлагууд юм а. Бэрхшээл ба боломж подкастыг онлайн дэлгүүрээс татаж авахд туслалцаа хэрэгтэй. Эсвэл онлайн захиалгынхаа төлбөрөөр гүйцэтгэхийг хүсвэл 8877 3338 8877 3338 9915 6053 9915 60 53 дугаарын утсаар захиалаарай. Хэвлэмэл ном, аудио CD-нүүдийг Улаанбаатар хот дотор хаягаар үнэгүй хүргэж өгнө.